Булган аймгийн Харьяат Монхооны самбуу гэгчээр хүчин дээрэм танхайн хэргээр 3 ч удаа шоронд сууж нийтдээ 18 жилийн ялыг эдэлжээ. Тэр бээр Баян айлын эрэг танхи өссөн ганц хүү бөгөөд хамгийн сонирхолтой нь тэрээр архи тарс хэрэглэдэггүй нэгэн. Гэтэл дийлэнх хүчингийн хэрэг үйлдэгчид согтуугаараа уг хэргийг үйлдсэн байдаг. Судалгаанаас үзэхэд тэдний 80% нь дагавар охидоо, 18% нь үл таних хүмүүсийг, 2% нь хамаатан садан буюу төрсөн охидоо хүчирхийлдэг гэсэн тооцоо гарчээ. Энэхүү 2% нь жинхэнэ гаж донтнуудаас бүрэлддэг бололтой. Ихэвчлэн оюуны доголдолтой, муухар өссөн зарим нэг хүн төрсөн охиноо өвөртөө оруулдаг юмсан ч. Бэлгийн гаж дон, аллагын гаж дон гэх чинь оюун ухааны хомсдолтой салшгүй холбоотой байдаг ажээ. Одоогоос хэдэн жилийн өмнө Төв аймгийн нэгэн суманд Хүрэлбаатар гэгч 24 настай залуу 13 настай төрсөн дүүгээ хүчирхийлээд баригдсан байдаг. Эцэг эх нь хүүгээ өмөөрч давхисны эцэст уг хэрэг дарагдсан ч өнөөг хүртэл нутгийн хүмүүс шуугисаар байна. Хүрэлбаатар хар нялхаасаа сургууль соёл дамжаагүй. Бичиг үсгийн боловсролгүй жаахан танхайдуу зантай нэгэн. Өнөөдөр иймэрхүү хүмүүс Монголд хэдэн мянгаар байгаа. Иймэрхүү хүмүүс архи тарс их хэмжээгээр уусан үедээ адгууслаг чанар нь хүчтэй илэрч төрсөн эхийгээ хүртэл хүчиндэхэд бэлэн болдог байна. Үүнээс гадна бүрэн дунд боловсролтой ном сонин хэвлэлт гаргууд уншдаг. 45 настай хижээлээр төрсөн охиноо хүчиндээд ял авч байсан тохиолдол ч бий. Эдгээр хүмүүсийн оюун ухаан юугаар хомсдолтой бэ гэвэл сэтгэл санааны хүмүүжил дутсных бололтой. Юмны учир начрыг ойлгодог атлаа цаанаа ёс зүй, хайр энэрэл, нүгэл хилэнц, хүн болсны утга учир гэж юу байдгийг ч гадралдаггүй. Ийм хүмүүс бидний дунд бас л хэдэн мянгаараа бий. Тачаал хүслээ хар нялхаас нь зоргонд нь тавьж өссөн. Тэвчээргүй хүмүүсийн дундаас жинхэнэ гаж донтнууд гарч ирдэг бөгөөд энэ талаар судалгаа хийсэн нэгэн эмч бэлгийн гаж донтнуудыг гурван үндслээр дүгнэж байна. Түүний ажигласнаар мал адгуустай хурцад үлддэг хүмүүс төрсөн охиноо хүчиндэхэд хэзээд бэлэн байдаг ажээ. Ингээд Монхооны самбуугийн хэргийн талаар өгүүлье. Тэр боловсролгүй бүдүүлэг танхайдуу өссөн нэгэн бөгөөд 1980 оны үед 16-аас 22 насны гурван охиноо эхнэрийнхээ нүдэн дээр дарамтлан бэлгийн харьцаанд оруулдаг байжээ. Энэ хэрэгтээ тэрээр 25 жилийн ял авч онцгой дэглэмтэй шоронд очсон юм. Тэрээр хамгийн анх эхнэрээ сумын эмнэлэгт хэвтэж байх үед том охиноо өөрийн эрхэндээ оруулсан байна. Самбуу нь 12 настай байхдаа малтай тухайлбал эдэлж хэрэглэдэг гарын дор хонь ямаа зэрэгтэй явалдаж эхэлсэн бөгөөд 19 настайдаа шоронд очоод энэ зангаа тавилгүй айлын хонь ямаа дагаад гүйчихдэг байсан гэдэг. Энэ утгаараа зоонд бус ууланд мод хийх туйлын дуртай байжээ. Нэгэн удаа хянагч нар хоригдлуудын хоол хүнсэнд ойролцоох айлаас нэгэн охин ямаа авчирсан бөгөөд самбуу түүнийг хармагцаа л хүүш ямар гоё юм бэ. Наад ямаагаа надад ганцхан цаг хэрэглүүлчих. Оронд нь би төлөвлөгөөгөө давуулан биелүүлнэ гэсэн гэдэг. Мал адгуустай хурцад үлддэг хүмүүс төрсөн охиноо хүчиндэхэд хэзээд бэлэн байдаг гэсэн дээрх эмчийн судалгаа Монхооны самбууд яг тохирч байгаа юм. Самбууг 1970-ад оны сүүл үед Мантийн шоронд байхад Эрхүүгийн сургуульд сурч байгаад дээрмийн хэргээр хөөгдөж ирсэн Гантай гэгч залуу түүнтэй гал хам болж. Энэ залуу тухайн үед гадаад дотоодын ном сонин их уншдаг бөгөөд тэрээр соц нийгмийн үед хөрөнгөт ертөнцийн нүүр царайг уудлан илчилдэг. Оросын сэтгүүлч Валентин Зорин гэгчийн тохимлыг их уншдаг байжээ. Гантай хүү нэгэн удаа Зорины тохимлыг эргүүлж тойруулж байгаад Английн хошин киноны од Чарли Чаплин төрсөн охинтойгоо явалдаж байгаад хүүхэдтэй болгожээ гэсэн мэдээлэл олж уншжээ. Үүнийг гал хам самбуудаа хүртэл уншиж өгсөн байгаа. Тэгтэл самбуу би чинь гурван охинтой хүн шүү дээ. Одоо тэд нар мань их том болж байгаа ах. Ялангуяа манай том охин их хөөрхөн. Би түүнийг харахаараа бов босчхоод байдаг юм. Чаплин төрсөн охиноо эдэлж хэрэглэж болж байхад би яагаад болдоггүй юм бэ хэмээжээ. Хариуд нь Гантай хүү самбуу чи болиоч дээ. Тэр хөөрхөн охиноо надад бэлгэлчих. Ер нь би жилийн дараа суллагдаад танай том охинтой сууж чиний хүргэн болъё байз гэх зэрэгээр нарсанд хүний эрхэнд байгаа мөртлөө нарны охинд сээтэн хаяж шүлэнгэтсэн байгаа. Гэтэл Гантай хүү тэр жилийн дараа суллагдах нь бүү хэл хоригдод хутгалж алсан хэргээр гяндан суучихжээ. Харин малтай явалддаг мунаг самбуу жилийн дараа суллагдаад эхнэр гурван охин дээрээ тачаал ханхлуулсаар давхиж хүрсэн байна. Тэгээд тэрээр хамгийн түрүүнд том охиноо эрхэндээ оруулаад үүнээс жилийн дараа 8 дугаар ангид сурдаг дунд охиноо мод түүх нэрийдлээр ойр луу дагуулж аваад хүчирхийлжээ. Харин бага охиноо жилийн дараа сумын сургууль руу хүргэж өгөх замдаа хүчирхийлсэн байна. Үүнээс хойш тэр гурван охидоо удаа дараалан ээлжлэн хүчирхийлсээр сүүлдээ бүр эхнэрийнхээ нүдэн дээр охидынхоо өвөр лүү шургаж ордог болжээ. Ингэхдээ хэрвээ та нар хүн амьтанд мэдэгдсэн байвал дэмий шүү. Бүгдийг нь хоолойг хэрчиж алаад гэртээ юутай хээтэй чинь шатаачих нь шүү. Тэгээд би өөрөө хөвзөглийн тайгад очиод бүгжиж чадна шүү гэж сүрдүүлдэг байж. Энэхүү заналхийллээс айсан эх охид түүний аяыг дагаж хатганд нь чичирсээр бүтэн 3 жил болжээ. Нэгэн удаа зэргэлдээ суманд байдаг хамаатныдаа очисон бага охин нь би гэртээ харихгүй гээд уйлаад суучихжээ. Ах дүүс нь элдвээр ядгасны эцэст охин бүх үнэнийг ярьснаар Монхооны самбуугийн бузар хэрэг хуулийнхны сонорт хүрсэн гэдэг. Ийм дарамт өнөөдөр ч хаа нэгтээ байж л байгаа. Гагцхүү бүх хэрэг явдал болоод өнгөрсөн хойно ариухан охид жирэмсэн болж мунаг эцэг шорон руу морилдог бичигдээгүй хууль үйлчилсээр байна. 20 жилийн ял сонссон самбуу авдрантын хориход 11 жил хоригдоод дэглэн буурч Майнтын чангад ирсэн боловч үлдсэн ялаа даалгүй хилэнцэд бие орчлонд орхижээ. Шоронд угаасаа улаан махны хэрэгтнүүдийг үзэж чаддаггүй бөгөөд энэ хугацаанд манер хэрхэн зовж дарчилсан нь тодорхой. Хүн ямар нүгэл үйлдэн түүнийхээ уршгийг заавал эдэлдэг гэж сургасан байдаг. Монхооны самбуу яг л тэр жамаар хорвоо ертөнцийг цэвэрлсэн юм. I know.